Enemy бүгдээрээ эмэгтэй байна за юу. Тэгээд охидуудыг одоо бар за юу. Бүр устгая, бүр үнэ цэн байхгүй болгоё. Тэг манай багийнхан бүгдээрээ эмэгтэй болох гэсэн чинь манай нэг зарим барууд нь Клинт тоглож чаддаггүй, Тэгрээл бадаж чадахгүй, Франко тоглож чадахгүй гээд зарим нь нилээд асуудалтай байсан болохоор тоглож чадаагүй. MLBB new song. Би чамд хэлж. What the fuck? Чамайг үргэлж ингэж явахаар хаан би бүр чиний өмнөөс ярч. Хүүшээ. Хийлтаас юм XP MXP-гээр явахгүй гэж. Сая зүгээр шууд ром чи дөө. Яд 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 шууд ром гэдсэн. Халан надад ч бас. MM хүртэл Энэ нь ятраад байх. XP явна гэж буцаад. Тэр худлаа яг уу наригдлаа ингээд нариг хүүсэндөө ингээд тоглож байгаа юм байх гэж бодсон чинь Хатан болоо. Уучин төлбөөс Хайсан уучлан өршөөх нигүүлсэл. Аймар сонин тэнэг юм шиг одоо явж байгаа юм тий. Ямар ч дутагдал олж хар. Зөв зөв. Зөв зөв. Чам шиг ийм цэцэн хатантай харин ч бахархдаг шүү. Пур пур патапим тралала тралала пур пур патапим трала оркодо Кил хусаа надын энэ бүр Хатан надад мэдэхгүй. Гэл би тийм муу дэмжсэн юм байх та. Тэр энэ хоёр бол миний kill явах хэрэгтэй. Хаан би чамд итгэж байна. Ямар заяаг юм бэ минь чинь. Сайн мэдэж чадна. Энэ нэг сонин бол явчлаа шүү. Ажлаа хийдэ. Хатан би хааныг үдэж байна. Нээрээ Көлөнүүд үе татвар жоохон өдөөд ах шиг үн тий. Маша нь бол маша хийлдэм юм л доо. Үхээд ах шиг үн тий. Үгүй. Үдэж байгаа юм байх та. Ийшээ явна явна гэж сүлдүүл гүлэгдчүүд гээд уул нь бол намайг аврах л тийм нэг жоохон тийм гаргасан сэтгэл байсан л юм шиг байна. Юу болж байгаа юм? Энэ чинь хатны хамгийн хайртай цэцэг. Пур пур патапим тралала тралала пур пур патапим тралала Чамд тэр хэлэх юм байгаа. тралала. Эмэгтэй хүн төрөхдөө бүгд л чөтгөрийн хаалгыг давдаг. Хажууд хүнийхээ араар нуугдаад ч нэмэргүй. Би хатан уйн татварыг чанчуу олдонд хүлээж авна гэдэг өөртөө гай удаж байгаа хэрэг биш үү? За за. Буянтай хүний бурхан ивэдэг юм. Элдэв асуудал үүсэхгүй. За яг уу, Исэн мэнд төрлөөч. Манай хатанд ямар хамаа байна? Хатан ингэж их хичээгээд хэрвээ ямар нэг юм болвол хамаг буруу нь боол бидэн дээр л. Битгий тийм юм яриад. Гарсан. Нүхнээсээ гарсан, сэргэсэн, болсон. Ой татвараа. Яа. Хоёр талаас дундаасаа шахаж байгаа больжиж байгаа байхгүй юу? Тэгэхээр би яах вэ те? Ингээ болох боломжгүй. Тэгээд би одоо хоёр kill тэй байсан бол тэр тэгж ингэж үхэх асуудал байхгүй байсан байхгүй юу? Чамд нэг юм амсар. Ой татвараа. Энэ чинь Энэ. Яа, fucking GG. Энэ ямар айдгүй нөхөр юм. Альфагаас айдгүй хүн гэж байдгүй юм да. Жоохон өвчтэй л гарууд альфагаас айдгүй юм да. Альфагаас айдгүй хүн гэж байдгүй юм. Айдаг хүн гэж байхад айдгүй хүн гэж бас байгалах л та тий. Гэхдээ би бол Манай хатан би давхар болсноос хойш чиглэлэг зүйлийн дуртай болсон. Өдөржин Ядч хөдлөхгүй ах энэ нөрөө. Тэр бүр гурвыг идээд бид бүгдийг айлгаж орхисон гэж.. Намайг харалдаа. Зөндөө таргалчихсан байгаа биз дээ. Тийм байна. Гэхдээ чихэрлэг зүйл Наан түмүү, наан түмүү, наан түмүү. Тэгээ намайг яг X Монгол биш байна гэж бодож байгаа хаа. Энэ хэр бэ? What the fuck бодоо сууж байгаа. Тэгээд би нөгөө дал манай нэг номер 1 fame маань надаа ингээд аймар туслаа туссан байхгүй юу. Тэгээ мань чи аккаунтыг аваад тусалсан нөгөө аккаунтаа өгсөн байхгүй надаа. Тэгээд аккаунтыг аваад тэгээд бичлэг хийж байгаа шүү guys. Тэгээд үнэнийг хэлэхэд бол би 78 GG чов байна. Яасан? Тэгээ намайг хоолойноос маань таньсан байх л даа. Энэ бол би тэгээд 100 болсон. Тэгээд бичлэгээ хийх цаг одоо их болсон. Тэгээд хамтдаа өдөр болгон Яагаад тэр? Одоо ганц зорилго маань одоо хичээл ном амарсан юм чинь тий. Өдөр болгон бичлэг хийхийг хүсэж байгаа. Тэгээд та бүхэн Гэвч маш олон эргэлзээ. Хааяа их идэж, хааяа бага идээд. Хэрвээ жаахан л анхаарал суларвал эсэргээрээ тэр бүх гай тан дээр ирнэ. Чи өмнө нь үе Юу? татаж тэгж олон удаа тусалсан байж яагаад одоо ингэж ярьж байгаа юм? Squid Game үү? Би асуудлаас айлгүй чи өөрөө өөртөө гай дуудаж зүрхлэхгүй. Чи намайг үе татварыг чончуу олон Тэгээд өөртөө гай guys дуудаж гэж хэлэх гээ юу? Барах юм шиг хамаагүй ингээ орж байгаа нь Би мэдэхгүй л дээ. ийм нэг тийм маш тийм нэг өдөөж байгаа гэсэн үг, аймар хүчтэй болсон. Чи аймар боллоо. Йоо гэж бодуулж байгаа байхгүй юу? Үнэндээ Карина энэ хоёр later над руу late буюу 10 минут болохоор над руу дайрна мэдээж хэрэг. Тэгэхээр би бүр аймар савах гэж байгаа байхгүй юу? Тийм болохоор энэ маш энэ дөрөв бол easy болно шүү дээ. Тэгээ ойлгомжтой байгаа байхгүй юу? Би бол Энд бодсон те. Би аймар болчих гэж бодох байхгүй юу? Тэгээ ингэж байгаа үгчдэг л байхгүй юу? Тэгээ уйлах магадлал нь 9.999 сая 999. Шууд биш үү? Хүүхэд болохоор уйлчин зав. Нөгөө пацан чинь. Насаараа энэ ордонд бэхлэгдэхээр хичнээн өрөвдөлтэй байх билээ. Хэрвээ би сэтгэлдээ атаа хорсол өдөө хатгалга тийгээд байвал Уул нь манайхан кил номер. Аа тийм биш. Манайхан кил байхгүй хань гайхал. Мартис наа Флоринда алуулваа. Чи үхтэн шүү аа гэх. Гэтэ энэ Мартис бол үнэн бүтэхгүй нөхөр үл аккаунтыг харсан чинь. Бүр өмнө нэг тогложсон байхгүй юу? Би хэдийгээр хатан ч билээ. Тэдний адил Одоо маашаад ингээ албаар хүч байгаа шүү дээ. Ингээ албаар ингээ үхэн зөө. Тэгээ бусдууд дээр аймар тоглон зөө. Тэгэхээр өөрөө тийм аймар тоглоод байна гэж ойлгоно зөө. Чи өөрийнхөө чадлаар Тэгээд нөгөө гар чинь яагаад байгаа байхгүй юу? Айгаад байгаа байхгүй юу? Тэгээд энд байгаа эмэгтэйчүүд бүгдийг нь одоо самарна шиднэ амдаа хийн 100 зайлгын зөө дарж байгаа. Энэ лөө. Одоо бусд нь аймар гоё тоглон зөө. Бусд нь ингээд дэжгүй тоглочин зөө. Ингэдэг ч юм уу те. Их хатан. Бол надад нэг эгч байсан. Сая таны яриаг сонсоод яг л эгч минь надад Юм тэгэхээр дараа бага байхад юу гэж хэлдэг байсан тэрэн шиг санагдаад. Явал гоё л. Их хатан та Гэр бүлийнхаа бусад гишүүдтэй бас зөвлөмөр байна шүү дээ. надад Ямар гишүүн байгаа? Аа. Миний эгчийг өрөвд сайхан 3-аас 3 хоног байгаа нэг гишүүн байна. Бурхан таны хэвэх болно. Аа өөргөө ярьж байгаа юм уу? Тэргүүлэгч. Аа аав уу? Гэрийн боол гэхээр аав. Аав заяа ээж аав бараг тийх байхаа. Аав заяа бүр дээр таныг яаж Өнөөдөр чамд ийм юм ярьдаг нь та хоёрын ингэж энэ гэрээ Би чамаас нэг юм хүсэх байсан. Хатан та надаар юу хэлэхийг хүсэв. Аав сайхан амармаар юм шүү дээ. Би хатан эгтэй хамт Чанчун янд очиж бурханд хүндэтгэл үзүүлэх юм. Ар чинь надтай хамт Пур пур патапим тралала тралала пур пур патапим тралала тралала бомбардино крокодило. Little Ilara. Бол би энэхүү дүүргийг хүлээж Тэмээ чи бараг л XP laner биш, бараг танк байсан юм шүү. Бас тэр сайн урхамч билээ. Нэрнгэсий танк байгаа зү сайн бодохоор. Тийм болохоор чамд Сайн бодох юм. Танк байгаа зү мэд чи. Бол би бүх чадлаараа хичээнэ. Тэгээд бас танк л байгаа. Ингэж сандрах хэрэггүй те. Ее манай бүгийн хоёр гар шууд ухаалтаад унсаа. Ухаалтаад унсаа. Тэр сайхан цугларчгаар нь сайхан алнаа. Би бас тэгээ аймар хурдан амиа нүхдэг болчлоо. Тэгэхээр одоо гайгүй юм шүү. Бүгдэн рүү шууд үсэрчихүү. Миний эгчээ их хатан явахдаа тодорхой хэлсэн шүү дээ. Биднийг Энлвагийн Ба олон жил дагасан юм чинь. Бага. Йоо. Хэн байх нь хамаагүй. Яг ингээ Маша орохоор ингээ албаар үхэх хэрэгтэй болоод байгаа ахгүй юу? Ямар хамаа. Би мэдэж чадах. Хамгийн гол нь Маша ороод ирэхээр албаар үхэх хэрэгтэй болоод байгаа байхгүй. Тэгээ яг хаа одоо Яаж ингэж чадж байна? яг хуу жинхнээсээ тоглоно. Тэгээд гацуул гацсан шигээрээ гацааг бол өөрөө сугалснаа яриад л тэгэл Тэрний үгийг бай да. Би хэлээд ямар хэрэгтэй гэж сонсох хүн байхгүй байхад юунд Бр бр бада бим тралалеру тралала бр бр бада бим тралалеру. За тэгээд Ямар байна? Just 50 sub хүрцгээе guys хамтдаа. Тэгээд мажо стрим хийх байгаа. Тэгээд Бүгд бэлэн болцгоосон. стрим хийснийхаа дараа та бүхэнд бас л гоё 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 зүйлүүд гаргах болно. Аа тэгээд бичлэгтэй хамтдаа байгаарай. Тэгээд шинэ аккаунт дээр ахиад 2000 subscriber хүрэх юм бол хамтдаа special video хийх байгаа. Өрөөнд доторх цэцгийг соль. Бр бр бада бим тралалеру тралала бр бр бада бим тралалеру тралала бардино брого дээр лерла. Одоо нэг Чова аваад үзэхүүгээс nice try to Chow. L O N O G I N O G L O M G O M G O M G. Oh my God. M O M G N O M G O M G O M G Oh my God. I'm oh my gosh. Oh, oh my gosh. Юу энэ гур руу үсрэхээр энэ давуулна одоохондоо. Аа, галцны ямар fuck. За яг хөө тэгэл манайх бид хоёр бүр аймар үзэж байна. Гэхдээ бууж өгөхгүй. We're not surrender. We'll fall the one the one goes Mia. We all am. За сая бол нэрнгэсэл сугарчлаа л да. Ямар ч скиллгүй ороод ирлээ. Тэгээ альфа ч нэр нь скиллтэй, скинтэй, буйлдтэй л эхлүүл их л сайн байдаг. Тэгээд энэ скин бол надад байхгүй. 100% trial. Шүү guys. Бага. Бага. За. Naruto Shippuden Ultimate Ninja Storm-ыг тоглосон хүмүүс нь Naruto Shippuden Ultimate Ninja Storm 4-ийг тоглосон хүмүүс байвал дотор гэнэт өвдөд хариугүй төрөх гэж байгаа гэнэ. Та бүхэн дахиад хагассар дутуу байсан биш үү? Тэгээд Conan, тэгээд Sasori багт нь ингээд аваад тоглоно шүү дээ. Гурваар тэгээд тоглохдоо Enemy Sasuke, Naruto, Sakura гурвыг өгөх юм бол Их хатан ордонд байхгүй байгаа. Тэгэхээр би хамгийн өндөр аймар гоё хоёр анимэйшн гарах байгаа. Тэгээ мэдээж Акацукигээр бүгдээрээ гарна. Аймар гоё болох гэж байгаа. Тэгээ guys бас Оо би нэг Бро Savage-ийн битгий өгөөрэй. Жах үүднөө. Ямар сэтгэлгүй те. Savage нөхгүй. Царай дахин олдохгүй яг бэлэг дуугдуулвал ямар Наадах ал бро наадах ал. Амжилттай YouTuber-ийн зөвлөгөө наадахаа ал. Үгүй татвараа. За, Яаж вэ? Алив одоохон. Йоо, эмэгтэй хүмүүс савуулаад байгаа нэрээ бодсон чи уур хүрчлээ өө. Ус. Ус яасан бэ? Ус. Ингээл ингэсэн ч ус яах ч. Ус яасан бэ? Ус. Барахгүй юм би чи. Би зүгээр тэрэн рүү илта дараагүй байсан ч аа. Чи хойш очиод хувцсыг угаа. Үхтгэл ахгүй юу? Би үхүүлтгэл ахгүй юу? Үгүй татвараа. Яах вэ л дээ тэгтэл би өөрөө. Үгүй татвараа. Ус. Тэр ингээ үхэх нь заяа чи одоо удахгүй харж байгаа юм. Алив гарлаа гарлаа. Одоо удахгүй үхэх нь. Түлээрэй. Алчуураа өдөр. Алив хурдал. Түлээрэй. Хурдлаа. Хурдъя. Одоохон гарлаа. Үгүй татвараа одоохон боллоо. Дахиад жаахан. Ингэдэг байхгүй юу guys? Түлээрэй. Түлээрэй. Ямар ч скиллгүй орчвол яадаг бол. Senorita, I wanna say one now tomorrow. A pleasure on me, I miss him so ego I know, baby's the mean motherfucker. Please, please, please. За, дараагийн бичлэгээр хамтдаа уулзъя. Тэгээд баяртай. Харуулаач. Үгүй татвараа нөгөө яасан? Балерина, балерина, балерина. Аа, пыр пыр пата пим. Ла ла пыр пыр пата пим тра ла ла тра ла ла амбанина. Лила ла ла. За, хамтдаа guys. Миний аккаунт хамтдаа харцгаая. Тэгээд Би татварын авахыг хэлж байна. Ийм скинүүд байна. Гэхдээ энэ скинүүд ямар ч хамаагүй. Ийм скинүүд байгаа гэж дуу боллоо. Нэг их гоё скин байхгүй ч чадчихсан скин бол байгаа. Санаа зовох Ганц хоёр скин бол байгаа. Их татвар ордон цаатаж байх тун. Бол би танд цай аваад ирье. За, тэгээ баатар маань харчихгүй дөө. Байдаггүй. Очиж үзье. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Bye.